За ер нь хүн өдрийн туршид ямар хоол идэх ёстой юм бэ? Ямар хоол идвэл хүний эрүүл мэндэд хамгийн сайн, дээрээс нь эрч хүчтэй, өрөө хөгжтэй байх туслах юм бэ? Энэ асуултыг та ер нь өмнө нь бодож үзсэн үү? Аль нь ч байсан хэдүүлээ эмчлэхээр өдрийн туршид буюу биологийн цагтаа ямар хоол идвэл тохиромжтой талаар зөвлөнө. За тэгээд өнөөдрийн эмчлэгийг гол сэдэв болохоор хүн биологийн цагуудаа тохируулан юу идвэл хамгийн тохиромжтой вэ гэдэг талаар ярилцах болно. За тэгээд мэдээж энэ бол өмнөх дугаараа үргэлжлэл учраас слайд маягаар яриад явна. Тэгээд та хэрэг бичлэгийг үзэж байгаа юм бол слайдыг зөв уншаад явбал бас илүү өгөөжтэй болов гэж бодож байна. За тэгээд хүний биеийн биологийн цаг буюу дотоод хэмнэлж ярьдаг. Үүнийг бас циркад хэмнэл гэж нэрлэдэг. Энэ хэмнэлтэд тохируулах хооллох нь бидний бодисын солилцоог дэмжих хүчээ илүү хамгийн оптимал буюу хамгийн сайн түвшинд байх тусалдаг байх нэ. Тэгээд хэдүүлээ өнөөдөр өглөө, өдөр орой ямар хоол идвэл би тохиромжтой гэдэг талаар ярилцсан. Тэгээд би тодорхой сонголт хоолны менюнуудыг бас санал болгон. Гэхдээ энэ заавал ийм зүйлийг дээрээ гэж хэлж байгаа юм биш. Гол санааг та ойлгож тусгаж аваад амьдралдаа хэрэгжүүлж болох практик байдлаар бас энэ зөвлөмжийг хэрэгжүүлвэл илүү үр дүнтэй байх болоо гэж бодож байна. За өглөөний цайнын дээр юу идэж эхлэвэл хэрэгтэй талаар ярьж эхлэе. За өглөөний цай буюу 7-9 цагийн үе. За үнээс ч үдэж ирчээж болно. 6 цагаас эхлээд ер нь 9 цаг хүртэл. Энэ бол бидний эрч хүчээ цэвэрлэх үе учраас гол зорилго нь нүүрс устай, дээрэс нь уурхтай зүйлийг хэрэглэх хэрэгтэй. Яг бол өглөө бид хэдий чинээ сайн хоолно, тухайн өдрийн эхний хагаст эрч хүчтэй байх, өдрийн эхлэлийг сайн тавих эхлэл нь болтгоо. Тийм болохоор бид нар юу идвэл зүгээр вэ гэвэл зөвлөмж нь болохоор бид нар чанартай уурхтай, жишээлбэл өндөг байж болно, эсвэл загас байж болно, тунаа загас байж болно. Дээрээс нь удаан задаатай нүүрс ус. Тэгээд бага хэмжээний эрүүл өөх тос үндэрлэхоор цэцгийн тостой. Тэгээд шар тос байж болно. Эдгээр зүйлийг хэрэглэх хэрэгтэй. За тэгээд бид хоолны хідэн сонголтуудыг та бүхэнд хэлэх болно. Хоолны 3 сонголт байна. За тэгээд дээрэс нь нэг чухал бидний анхаарах зүйл бол өглөө босоод ер нь л жоо бүлээн зүйл уух эхлэх хэрэгтэй. Бүлээн зүйл ууснараа бид ходоодоо тайвшруулж байгаа. Бидний шингэний нөхөж эхэлж байгаа учраас өглөө босоод шингэн бүлээн зүйл ууж ходоодоо тайвшруулж эхлэх хэрэгтэй гэсэн. За тэгээд ямархуу зүйл идвэл зүгээрээ гэдэг талтай нэг 3 сонголт байна. За эхнийх нь болохоор өндөг шараад идэж болно. За ялангуяа албаг шар тусан дээр ч юм уу те эсвэл аяс дэш үн туслахтай цэцгийн тусан дээр ч юм уу ер нь шараад зүгээр. Ягаад цэцгийн тусны талаар ярьж байна гэхээр сүүлийн үеүүд ер нь бол залуучууд ер нь өөх баг идэж байгаатай холбогдуулан төсний чулуу өсөх тохиолдол их болж байгаа. Тэгээд сүвдэх тохиолдол их гарч ирж байгаа. Тэгээд дээрээс нь үнээс бол батагаар үр дүнд нь төсний хүүдийг ахуулдаг тийм асуудал гарч ирж байгаа учраас ер нь төс ялгаруулах байдлыг дэмжих зүйлийг хэрэглэх хэрэгтэй. Тийм болохоор бид оливын тос ч юм уу те эсвэл албаг шар тос эсвэл найз дэшүүн туслагтай 75-аас дэшүүн туслагтай ч гэж болно. Тэгзээ зүйлийг ингээд өндөртэй шараад загастай тунаа загастай ч юм уу шараад идүүлээс зүгээр байна. Тэр нь өглөө бол ерөнхийдөө хэдийгээр нүүрс тустай зүйл идэх нь зүгээр ч гэсэн болж өгвөл бүхэл бүрийн гурилтай талхтай хөхтөрөний талах гэх мэт хэрэглэхэн дээр ягаад цагаан талхнаас илүү тэгээд цагаан гурилтай зүйлийг болж өгвөл бага идэх хэрэгтэй. Ягаад вэ гэвэл энэ бол цусндас хаахын хэмжээг огцом өсгөх учраас илүү босролтод бага орсон органик орой байгаа дээр зүйлсийг хэрэглэх хэрэгтэй. За тэгээд халбаг шортоос ногоон цай эсвэл хар кофе гэсэн сонголт байна. Хоёрдугаар сонголт нь болохоор бага зэргийн хөнгөн хоолтой грек тараг жимс самар байна. Бүхэл бүрийн талах. За 3 дугаар сонголт нь болохоор арай монголчин хэмээг оруулаад идээгүүр чансан өндөг бүхэл бүрийн талах. За тэгээд арцсан дээр бага зэргийн зүгийн болж юм те холиод идэж болно. За заавал ийм биш. Ер нь бол гол санаа нь болохоор уурхтай зүйлүүд дээрээ дээрэс нь нүүрс устай зүйлүүд дээрээ дээрэс нь бага хэмжээний эрүүл өвт төс хэрэглээрэй гэсэн санаа байгаа. Өдрийн хоол тэгвэл дэд цагийн хооронд ямар хоол идэл зүгээр ээ. За ер нь бол хөвчлэн 12-оос 2 цагийн хооронд хамгийн гол буюу хүнд хоол идэх хэрэгтэй. Юу идэж болох вэ гэхээр бидний яг өдрийн туршид гол нь зорилгынхаа энергийнхаа эрч хүчнийхаа 35-40% авах хэрэгтэй учраас сайн мах идэх хэрэгтэй. Дээрэс нь мэдээж навчит ногоо идвэл сайн. Дээрэс нь эрүүл өөх тос эдгээр зүйлийг бид баримлж идвэл зүгээр. За жишээ хоолноо одоо жишээлх юм бол хэрэг та булчин нэмхийг хүсэж байгаа бол үхрийн махтай. Энэ болохоор зүгээр 150-200 г гэсэн. Энэ болохоор мэдээж таны одоо биеийн жингээс мэдээж шалтгаална. Заавал ийм байх албагүй гэсэн үү те. Заавал үхрийн мах ч албагүй. Хоньны мах, хадууны мах ч гэж болно. За тэгээд бор удаа эсвэл гурвалжин будаа том хэмжээний салаад гэж байна.
За тэгээд хэрвээ та зүрх судасныхаа эрүүл мэндийг бодож байгаа бол жигэнсийн аргаас цагаан цагаас бүхэл өөрийн гомн, брокколи, луун хэрэгж олон. За сонголт 3 нь болохоор чансан махта ногоотой шүүл, бага хэмжээний гурилтай зүйл, байцаа өргөс тэмхний салаад гэх мэт эдгээр зүйл. За гол санаа нь болохоор ерөөсөл мах дээрээс нь навчит ногоо гэдэг нь болохоор ногоонд болохоор төмс луун орохгүй гэдэг санаж байгаа хэрэгтэй. Төмс луун гэх бид монголчуудын манай өргөр гэлдэг ногоо болохоор үндэс зүрт ногоо гэж яддаг. Тэгэхээр үндэс зүрт ногоо нь болохоор бас бидний цусндаа сахарын хэмжээг жоо огцон өсгөх гэдэг талтай. Тийм болохоор үндэс зүрт ногоотой махыг цуг хослуулж хэрэглэснээрээ бидний цусндаа сахарыг огцон өсгөхгүй. Бидний бас нэг анхаарсан зүйл нь болохоор өдрийн хоолноор хотоодод дүүртэл идчихлэхгүй. Болж өгвөл 80% цадалтыг авах хэрэгтэй. Ягаад гэвэл хотоодод дүүртэл идчих юм бол бид жоохон нойр өнгөлөх гэдэг. Дээрэс нь бидний хоолны шингэлтэнд муугар нөлөөлдөг, илүү удаан шингэлдэг. Дээрээс нь хотоод начаал нэмэгдэл учраас хотоод хитрхи фуул, хитрхи дүүрэн болтлоо идчихлэхгүй. За тэгээд дээрээс нь яг гоо ингээд 50% цадалтай тий 70-80% цадалтай гэдэг шууд өөрсдөө хуваар хэмжихэд хэцүү ч гэсэн та өөрийнхөө мэдрэмжээ за одоо ерөөдөө цадчих ах шиг байна. За ингээд болидоо гэд өөрийгөө зогсоож сурах хэрэгтэй гэсэн. За орой хоолноос өмнө өдөөс хойш тодорхой хэмжээний хөнгөн зош идвэл зүгээр байгаа. За энэ бол заавал биш. Гэтэ өдөөс хойш нэг 3-5 цагийн хооронд ерөөдөө жоохон нойр өнгөлөх гэдэг шүү дээ. Цусндаа глюкозын түвшин доошоо унаад жоохон ингээд ядраад нойр өнгөлөх гэдэг үе байдаг. Энэ үедээ бид нар жоохон өөрсдөө бие махбодыг жоохон ичвчтэй болгоод бүүст хийх зорилгоор тодорхой хэмжээний снак байдлаар зарим зүйлсийг идэл зүгээр байдаг. За юу идэл зүгээр гэхээр за энэ дээр болохоор 10-15 г уурга байгалийн чихэрлэг нүүрс ус бага хэмжээний өөх тусгасан байна. За гол санаа нь болохоор ер нь бол байгалийн чихэрлэг нүүрс ус авалс зүгээр байдаг. Жишээлбэл миний хувьд болохоор хар шоколад бас хар кофе өдөр бас уухад дуртай. Сэтгэл санаа жоон бүүст тэгээд гоё ичвчтэй болгож өгдөг. Ягаад өдрийн 3-5 цагийн хооронд нойр өлөөд гэхэд ичвчгүй болоод өгдөг гэхээр яг өдрийн хоолны дараагаар бидний цусндаа сахарын хэмжээ нэг 30 цагийн дотор ингээд хамгийн огт оргил зэрэгтэй хүрдэг. За тэгээд үүний дараагаар болохоор бидний одоо нойр хүчээр ханаас инсулин гэдэг даавар ялгараад цусндаа глюкозын хэмжээг буюу сахарын хэмжээг докторжуулах зорилгоор бидний цусндаа сахар доошоо ундаг гэсэн. За тэгээд яг энэ унах үе нь болохоор өдрийн 3-5 цаг үед тохиолддог. За тэгээд бидний цусндаа сахар буюу глюкозын хэмжээ хамгийн доод зэгтээ хүрснээрээ бид нар ингээд нойр өнгөлөх, ядрах тийм байдал ажиглагддаг. Тийм болохоор жоохон энэ үедээ жоохон байгалийн чихэрлэг зүйл, фруктозтой зүйл идэл зүгээр байдаг. Гэхдээ анхаарах зүйл нь за хитрхи хатаасан үзэм, хатаасан зүйлсийг болж зайлсхийгээд бага хэмжээгээр идэл зүгээрээ гэдэг зүйлийг ягаад гэвэл хэмжээний чихээр агуулдаг учраас. Дээрэс нь одоо алим, самар, грек тараг, баг зэргийн жимс гэж байна. За тэгээ протеинтэй смути, тэгээ уургатай смути, уурга, гадал, за тэгээ арц, нэрс эдгээр зүйлийг жоохон сэргээш байдлаар тэ эрхлэл зүгээрээ. За тэгээд орой хоолн дээр бидний идэл зүгээр юм бэ. Орой хоолн болохоор бидний яг одсон солилцоо удаашрдаг ер нь үе учраас хотоолтыг хит ачааллахгүй байх нь чухал байдаг. За орой хоол гэхээр ерөнхийдөө 6-аас 8 цагийн хооронд хоолол зүгээр байдаг. Гол санаа нь болохоор бид хөнгөн уурга авах хэрэгтэй. Дээрээс нь эслэг ихтэй ногоо, нүүрс ус багтаа зүйл идэл зүгээрээ. За хэдэн сонголтууд байна те. Жишээлх юм бол жингсэн дахиа, ногоон салаад, авокадо бага хэмжээгээр. За сонголт 2 нь болохоор цагаан загас, жингсэн брокколи, арц бага хэмжээгээр. За тэгээд сонголт 3 нь болохоор арц аруул, жингсэн ногоо, шүл, гурил багтаа их мэт сонголтууд байна. За нэмэлт зүйл нь болохоор магний ихтэй хүнстэй, үүнд болохоор самар навчит ногоо зэрэг орно. За тэгээд шөнийн хоолны тухай хэлэхэд орой хит идчихлэхгүй. Ялангуяа шөнийн 22 цагаас хойш хооллохгүй байх нь зүгээрээ. Ягаад гэвэл орой хит идэх юм бол бидний бид өөх хорон магадлал өндөртэй байдаг. Дээрэс нь орой хүнд хоол 10 цагаас хойш хүнд хоол нойр модонд бидний гормон тэнцвэрээ алдагдана. Шинжинг хотод ажиллах учраас орой ер нь 10 цагаас хойш хооллохгүй байвал зүгээр байдаг. За тийм болохоор бид юг анхаарч байх хэрэгтэй вэ гэхээр унтахаас нэг 230-аас нэг 3 цагийн өмнө хооллох хэрэгтэй. За тэгээд бидний бодох ёстой зүйл нь болохоор уурга баг зэргийн нүүрс ус бас дээрээс хит их тослог шарсан хоолноос зайлсхийх хэрэгтэй. Хит их тослог шарсан хоол нь ээж гэдэг бодисыг агуулж байдаг. Ээж гэдэг бодис нь бидний биеийг хөшрүүлдэг бодис байдаг. За тэгээд энэ ээж гэдэг бодисын талаар дараагийн дугааруудад ярих болно. Зарим нэг хоолны дүрмний талаар ярилцсан. Жишээлх юм бол эхний дүрм болохоор миний бодлогоор хэрэгжилж байгаа хэцүү санагцсан. Ягаад гэвэл би болохоор яг хоолтойгоо хамт ингээд шингэн зүйл уугаа сурцсан хүн учраас ер нь хоолтойгоо олиод шингэн зүйл уух нь бол яг тийм эрүүл биш гэж үздэг юм байлээ. Яагаад гэвэл ингээд бидний хоолны шингэлтэн муугаар нөлөөлдөг. Дээрээс нь бидний хотод хурдан дөрвөд учраас хоолтойгоо хамт уух зүйлийг уухгүй байх нь зүгээр яаж үздэг юм байлээ. Тэгэхээр доор аж хордоос
хоолны өмнө 30 минутын өмнө шингэн зүйл уух эсвэл хоол идсэний дараа цагийн дараа ч шингэн зүйл уувал илүү тохиромжтой гэж үздэг юм байлээ. За тэгээд сахар ба гурилны талаар ярихад цагаан гурил эсэн чихэр орсон бүтээгдэхүүнийг ерөнхийдөө өдрийн 2 цагаас хойш идэлгүй байхыг хичээгээрэй. Яг миний хувьд болохоор л энэ заримдаа хэцүү байдаг. Тийм болохоор ер нь л зөвлөхөд ерний өдрийн оройн 6 цагаас хойш чихэртэй зүйл идэхгүй байл зүгээр. Яг л энэ орой чихэртэй зүйл идэх гэдэг маань болохоор бидний нойронд муугаар нөлөөлөх учраас шөнийн 10 цагаас хойш хоолохгүй зүгээр гэж ярьсан. Тэгэхээр та унтахын өмнө нөлөө өсөж байгаа бол бааз зэргийн бүлээн ус эсвэл чихэргүй ургамлын цай уугаад сунтвал зүгээр юм байлээ. Энэ нь болохоор таныг зөвхөн энэ хоолыг идээрэй гэж хүчилж байгаа юм биш. Гол санааг нь та ойлгоод үүндээ тохирсон хоолтуудыг хийх нь таны бие махбодыг илүү эрч хүчтэй эрүүл авах туслах болно. Дараагийн дугаарт уулзцгаая. Бай.